Уурхай хоёр ангилнаа. Ил уурхай болон гүний уурхай. Тийм ээ, яг л нэр шиг. Ил уурхай нь газрын гадрах дээрх, харин гүний уурхай нь газар доорх хаан уулбарт гэж хэлж байна. Оо, очлаарай. Өөрийгөө танилцуулгаа марччих. Намаа бүхний чадагч гэдэг. Би бүхний чадна. Өнөөдөр чамд гүний уурхай огтлох маслалт, блок уулбарлах гэсэн сэдвийг тайлбарчих болно. Оо, отох. Окей, let's go. Блок уулбарлах арга бол хамгийн зардал багатай, найдвартай. Аюулгүй арга. Юун төрөнд газрын гадаргаас 1300 метрийн доор шоргоосны үр шиг маш олон салаасан түнэлүүд байгаа гэж ойлгож байна. Окей, бидний хийх эхний зүйл бол түнэл дотоосоо дээшээ нүх гаргаж өрөмдөх. Харин одоо ийшээ гислэх бодсойч уралтыг өдөх хэрэгтэй. Гэтэ энэ хамгийн чухал хэсэг нь болохоор миний хийх анхааралтай сонсоо. Ийм хүчтэй дэлбэлж болохгүй. Энэ бол Minecraft биш. Болт амьдрал. Чи дөнгөж сая агуг бүхэлд нь урагшлаа. Мэдээж би бүхнийг шатагч болохоор цаг хугацаа ухраа чадна л та. Гэтэ магадгүй чи энэ удаа миний яриг анхааралтай сонсох юм. Сайн мэдээ гэвэл энэ удаа чи бүхнийг сүрүүлцэнгүү. Муу мэдээ гэвэл чи дислэг боцоод имэрэд илүү зардал гаргачлаа. Хоёулаа зардал багтай гэж энэ аргыг сонгочоод илүү зардал гаргаад байх нь ууг нь бол тийм ч ухаалгүй үйлдэл биш. За яах вэ? Энийг ашигла. Оо, perfect. За гэхдээ дараагийн дэсхийн өмнөхөөс арай. Цас чи. Хүзнийхээ нөөснөө шалтгаалж, ямар хэмжээний хүчтэй дэсрэх бодис хэрэглэх нь ялгаатай. Эхнийх дээрний энэ бодис тохирно. Гэхдээ дараагийнх дээр нь тохирно. Хэрвээ сайн тохирсон дэсхийг нь хийж чадвал чулуулгын цөмөнд хагараад хүндийн хүчээр өөрөө аяндаа унаад ир. Зүгээр л хэлвэл энэ яг л Domino's Falling-тэй адилхан. Хэрвээ чи зөв тэсэлгээ хийвэл харин хүчийн буруу тааруулбал нэг иймэрхүү. Одоо ойлгосноо. Зя тэгээд нөгөө хагарсан хүтэр маань нурч унаад бидний анх нөгөө өрөмдөж цоосон нөхрөө юулгтээ орж ирнэ. Яг л хэлсэн цаг шиг. Одоохон. Ер нь нэг юм хөө. Авах толсон хүндийн хүчээр илүү их болон нурч унав. Тэгээд түнэл рүү орж ирсэн хүдрийг хутгуур тачигчуд түүж аваад ачааны машинууд руу зөөгөрлөн, тэр ачааны машин нь хүдрнүүдийг бутлуурлуулын харин эцэст нь гарван бүшиж жижигхан болсон хүдрийг яг л урсдаг шатчиг туузан намжуургаар дээшээ гаргав. Болтлолч ерөнхийдөө иймэрхүү маягаар явагдана. Давч бөгөөд тодорхой. Өнөөрэй. Гадуур өвчлөл их болохоор маска сайн зүгээр. Анхаарал тавьсанд баярлалаа. Оо, копирайт. Би чад наадгаа битгий оруулах гэж хэлсэн дээ. За яах вэ?